хүүхдүүдээ Бамбрийн YouTube хуудсандаа нэгдэж Монгоар хүүхдийн киноога хүлэн авч үзээрэй. Хүсэлийг хэрсэн шамтрахгүй Хүсэл мүрад ихон түлөө рагша Харахуй сүдрий табан торч Гэрэл нарны цүхант да Сэлбэ үндүл түргүүд Супер батран байж адна Ганшиг дүлзэх бидний нүхөрлөө Монгар жадулдийн түлөө рагша Сад бардаг табан туулж бүгдийг ядна Хүрдэн цэг хэцгардуу хэцгардан бид бүгэд Хүргэд бидэн бай Монгард хүсэд мөрөөдөөн цэрдэн түлөө Урашдэм үтгэй олдан хурла Домоглүүгий хүчийг сирэцгэй мөрөөдөөд Хүсэр дүрэн шин юрдүн цүү Урагша Салхин долговчтай хүн. Тэгээ дээр нь тэр чин уралдаад өөрт нь ялагдсан хүмүүст АБС-ийн үрийг тарааж өгсөн байсан. АБС-ийн үрээ? Ага, яагаад нөгөө хүн чамд бас өгсөн юм биш үү? Үгүй. Завчгч. Я! Ухаар орой ёо. Энэ үрийг хэрэглэх юм бол та хоёр одооныхоосоо ч илүү хүчрэхэг болох болно. Үнэхээр муухай санагдаж байсан. Майкл аргагүй өөр шүү. Гэхдээ тэр үр яг юу юм бэ? Тэр үрийг хэрэгэлсэн мангас их сонин чадвартай болоод хүчтэй болдгийн. Гэхдээ тэр хүчийг ашиглах тусам мангас нь эвдэрч эхэлдэг. Амар эдвэж. Тэр хүчийг зогсоох хэрэгтэй юм байна. Надад онцгой хүч байдаг гэсэн үг. За. Газар бүрээс цугласан хүчтнүүдийн уралдан тэмцэлдэг салхины ураг шалгаруулах тэмцээн одоо удахгүй эхэллээ. Эхний шатад дөрвөн бүлэг болж явагдах юм байна. Бүлэг бүрээс нэг нэг хүн шалгараад лигт орох юм байна. Тэндээс төрүүлсэн хоёр хүн л ялагчийн уралдаанд оролцох юм байна, тийм үү? Би А бүлэг. Робин бид хоёр Б бүлэг. Би В бүлэг. Тэгвэл эцсийн шатанд үлдэж байж л Майклтай уралдаж чадах нэ? Өөртөө итгэлгүй байгаа юм биш үү? Кяв кяв. Юу гээд байгаа юм бэ? Зараа. Удахгүй А бүлгийн уралдаан эхлэх болно. Оролцох тамирчид бүгд цуглаарай. За, явъя да. Ялахыг хүсэе. Бидний өмнөө сайн уралдаарай. Амттай юм авч ирээрэй. Тийм ээ, болж байна. Амттай юм авч ирнэ. А бүлгийн анхны уралдаанд орж байгаа хоёр тамирчин. Эхлээд Джин Хэс. Эхнээсээ л хүчтэй хөдөө өрсөлдөх нь дээ. Өрсөлдөгч нь ялагч болох магадлалтай өнгөрсөн жилийн ялагч. Райден Болт. Чи? Хин билээ? Би дөчгдөр уулзсан биз дээ. Яагаад танихгүй царайлаад байгаа юм бэ? Би эр хүний царай энэг тогтоодгүй. Энэ хүү ястаа таалагдахгүй байна. Заавал хамраар чин газар хатгуулна. Монгард машин асла. Луда. Билдээ. Эхэл.
Драка, явара! Люда, найдлаа шүү! Дра! Люда! Карта тайван байлгахад хүртэл хэцүү байх шиг байна. Дарака, ийм хүчтэй залгитай газар уралдаж байгааг үлдээ. Анхных нь баха. Ха. Сайдрин удиш. Люда. Дра. Драка, ягаад байгаа бэ? Драка, хамаг хурдаараа. Дра. Болохгүй дээ. Люда. Би салхинаас болоод Драка хүссэн хэмжээгээр хурдлах чадахгүй байна. Гэхдээ өрсөлдөгчийн хувьд юу ч биш байна. Драка юу хийгээд байгаа бэ? Гад бөмбөг. Тэгээд л болохгүй гэж хэлээ биз дээ. Ийм юм байх гэж Хөөх, хайр юм. Одоо яана? Яаж юм чинь? Юу болов? Сайн чигсэн салхинаас болоод гэнэ салхины чиг өөрчлөгдөд гал бөмбөг ха хамаагүй газар руу явж хэвээ. Мөн. Хамаагүй. Хөврэг мегароид. Драка, мегароид. Дра. Нимэргүй гээд баг чин дээ. Драка! Дахиад сал хэрэгч хэлээ. Ийм салих. Драка, саад болоод л байна да. Надад онцгой хүч байдаг гэсэн үг. Тийм ээ, гарцаагүй. Ингэж чадаж байна гэдэг чинь энэ хүү АВБС-ийн хүчийг ашиглаж байна. АВБС-ийн хүчээ? Чаахан тоглоод үзэх үү? Луда, Хоюрат, Детройт. Луда. Луда. Дра. Луда. Дра. Дра. Луда. Драка! Драка! Ааа! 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 Луда! Драка! Хурд нь тайрагт ороорой! Луда! Одоо би халаалтаа дуусгая! Явцгаая! Солирын шүн! Луда! Драка, бутара! Драка! Ийм зэргийн дайралт бол асуудал биш ээ? Харин л дээ, яах вэ? Юу вэ? Ялагч тодорчсон уу? Хөөх, ингээд райд нь ялчглаа гэсэн үг үү? Баранд орлоо. Ялагч райд нь болт. Хөөх, байна.
Яна ялагдчихлаа. Аргуул Райден болт юм. Райден болт яллаа. Эцэг шатанд үлдэх нь тодорхой болчлоо. Сайн байна. Чинах ялагдчихлаа. Райден болтыг дэмжиж байна шүү. Би юусаа очиж асууна. Лаура, тийм л байгаа үстэй. Энэ АВБ-ийн хүчийг ашиглаад байна. Тийм ээ. Тийм ээ. Баатар хүний ёсноос гажсан үйлдэл. Сонирхолтой юм болох нь дээ. Би ч гэсэн очлоо. Агуу хүлээж өгөөрэй. Хамт явъя. Гунштайн. Хүлээ одоо яах вэ? Хойлооч гэж заач. Хөөй, чи хүлээж бай. Аа, энэ туу халаач нь. Аа, чи чинь миний ялалтанд баяр хүрэх гэж ирээ юу? Нэрийг чинь хэлээгүй шүү. Тийм ээ, тийм. Бидэнд нэрийг мэдлцээд байх хэрэг байхгүй л дээ. Аа, нэрээ одоо завтайгаа болохоор одооноос эхлээд тэнгэр тосгоныг сайхан танилцуулаад өгье. Чи ч гэсэн тэр Вэтл гэдэг юмнаас авсан уу? Вэтл ээ? Тэр чинь хин? Тэгсгэд өнгөрч хин гэж бодолтгүй шүү. Би яг яасан бэ? За тэр яхав. Чи АВБ-ийн үрийг хэнээс авсан бэ? АВБ-ийн үрээ? Аа, тэр чинь эддэг зүйл юм уу? Хөөе. Чи одоо тоглоом хийгээд байгаа юм уу? Оо, тайван, тайван, тайван. Хүнээс уу хайхаа болиоч. Хм? Чи ч гэсэн миний ялдаг тэмдэглэх гэж ирсэн байх нь. Нэрийг чинь сонсож чадаагүй ч бидэнд нэр хэрэггүй л дээ. Мушалик хог. Майкл. Хотлоо хэлээгүй баха. Үнэхээр АВБ-с үрийн талаар мэдхгүй юм шиг байна. Юу? Джин, чи ч гэсэн тэгж бодож гинөө? АВБ-ийн хүч биш юм бол чиний тэр онцгой хүчгээд байгаа чи юу юм бэ? Онцгой хүчээ? Аа, салхи хүдэрдэхийг хэлж гинөө? Салхи хүдэрдэхээ? Тэр хүч чинь байсан юм уу? Аа, ам нээсэн дээрээ хэлчихий. Намайг салхин далавчтай хүн гэж нэрэлдэгэ. Салхин далавчтай хүн гинэ? Нэгдүгээр бүлгийн 28 дугаар анги төгсөв.